Судар бичгийн алтан сан. Төв Азийн өндөрлөгтөн Монгол үндэстэн бүрэлдэн бий болж амьдарч тэмцэж ирсэн түүхэн хөгжлийн чухал хэсэг үнэт өв бол амьд явх ухаан, ангаах урлаг, оюун сэтгэлгээний цогц сургаал юм. Энэхүү ангаах урлаг, оюун сэтгэлгээний өв нь түүхийн урт удаан хугацааны туршид манай ард түмний сэтгэлгээний цар, онцлог, тэдний амьдрах орчин ахуйг тусгасан байгалийн шалгарлыг даван ангаах ухааны бүхэл бүтэн тогтолцоог бий болгожээ. Тэжээхүй ухааны дотроос идэ ундаан буюу хүнс тэжээлийг зөв зохистой зохируулан хэрэглэж бие махбодоо асархуй гихч хамгийн чухал ажээ. Хүмүүн төрөлтний аж амьдрал тогтолцоот болон төвлөрдөж ирсэн тэр цагаас хүн ямар зүйлээр хооллох, эс хооллохоо бодон төлөвлөж, идэ ундааны ич шидийг мэдэрсээр өдгөө цагт иржээ. Байгаль цагуур, ахуй амьдрал, хаад ихсийн амьдралын хэв маягийг ончтойгоор судлан шинжилж, идэ ундааны тогтолцоот жорыг Хүсэхүй гихч нэртэй их Юан улсын хааны ордны зоогийн эмч Эрдэмтэн идэ ундааны жинхэнэ товч нэрээр хамгийн анх тойрвжээ. Энэ бүтээлийн дотоод агуулга хийгээд орчин цагийн хүмүүний амьдралын хэв маягтай хэрхэн холбогдож болох талаар үзэгч танаа өгүүлье. Тэгээ монголчуудын идэ ундааны түүхэн уламжлал бол бас нэгэн ихтний түүхэн уламжтай ялангуяа хуучин чулуун зэсгийн үед малыг гарчулж тэжээр болгож өсгснөөс нааш монголчуудын хоол хүнсний бүтцэнд бол малын махны хэрэглээ бол маш өндөр хөвтэй болж ирсэн. Нөгөө талаас цагаагаарынхан эрсдэл суур амьсгалтад зогцсон. Ялангуяа өвлий хөвтөнд уур гэхтээ хоол тэжээл хэрэглэхгүй болохгүй. Тийм учраас энэ чиглэлээр энэ малын мах хэрэглэх талаас бол монголчууд үнэхээр их том уламжлалтай том сайхан соёл болж ирсэн. Гэхдээ энэ уламжлал бол түүхэнд бол бичиг үсгээр бичигдэж үлдсэн нь бол их баг. Хүн одоо 13 дугаар зуунаас л бичигдэж ирэх бүрэн болцоотой болсон. Ялангуяа Юан улс байгуулагдсаны дараагаар бол монголчууд идэ ундааны талаас их анхаарал тавьсан. Ялангуяа Монголын хаадын ордонд зоогийг хамарчилсан эмчнэрийн хэрглэжсэн хоол хүнсийг нэгтгэх, бүртгэх, ямар хоолыг хаадуудад идэлхүү гэсэн байдлаар нь их нарийн судалгаанууд бол хийгдэж эхэлсэн байгаа. Хувлаачсан хаанаас хоошох Монголын хаадын ордонд зоог барьж исэн гол одоо зоогуудыг нэгтгээд Хүсгүү гэдэг хүн 1330 онд идэ ундааны жинхэнэ товч гэж бүтээл бичсэн. Гэхдээ энэ бүтээл бичсэн түүхэн нөхцөл нь бол маш их сонирхолтой. Аливаа улс үндэстэн болгон өөрийн гэсэн соёлтой байдаг. За ангаах ухаан ч гэсэн энэ соёлыг дагаад хөгжижилсэн уламжлалтай. За үүний нэг жишээ бол энэ Хүсгүү эмчин зохиосон идэ ундааны жинхэнэ товч гэдэг зохиол. За энэтэй ундаан анх эхлээд хүний хүнс хэрэгцээг хангадаг байсан боловч яванда энэ улам хөгжиж ангаах ерөндгийн нэг болтлоо хөгжиж улам практикт системтэйгээр хөгжижсэн байгаа. За энэтэй ундааны жинхэнэ товч цохол нь бол ерөнхийдөө яг хүний одоо эрүүл амьдрах сэтгэл санаа цэргэлэн цаваа эрүүл саруул явах гол зүйл бол энэтэй ундаа хоол хүнс юм а гэдгийг тодорхойлж өгснөөр их онцлогтой. Хүн тэгээд өөрийнхөө одоо бие махбодын өрнөц чанар, цаг үйлрэл, уур амьсгалтаа зохицуулан хоол ундныхаа төрөл зүйлийг хооронд нь зохицуулж хэрэглэх юм бол эрүүл саруул явна гэдгийг харуулж өгснөөр их онцлогтой зохиол байгаа. Арван гурав дугаар зуунд Монголын уламжлалт идэ ундааны хэрэглээ, түүнийг зохистой зохицуулан хэрэглэх мэдлэг ухаан улам баяжигдсан хөгжихийн хамт Араб, Хятад зэрэг орны идэ ундаагаар эмчлэх аргын нөлөө орж төрөл зүйл нь олширч иржээ. Улмаар уламжлалт идэ ундааны хэрэглээ нь ангаах үйлдэлтэй ёрндөг болж амьдралын явцад нилээд тогтолцоот бие даасан нэгэн салбар болсон юм. Хүсхүй нь өвөг хүннүүгийн үеэс нүүдэлчдийн бие махбодод дасал болон зохицож тогтсон идэ ундааг тохируулан хэрэглэх, бие махбодоо шимжүүлэх,
ажил төрлийн хүнд хөнгөнтэй эдээ ундааны амт шимтгийг уялдуулах, явдал мөрөө зохицуулан эрүүл аж төрөх болон орчин ахуйдаа хялбархан дасан зохицох өвөрмөц жорыг найруулан бичсэн бичигийн их хүмүүн билээ. За бүтээлийн ерөнхийдөө агуулгын хувьд аваад үзэх юм бол маш сонирхолтой. Дорн дахинд хэрглэжсэн хоол ундны зүйлийг бол их өргөн хүрээтэй оруулсан. Тэгээд энэ дотор бол хятад, араб, тэгээд дээрэс нь монгол хоол ундсны зүйлүүд бол маш их өргөн хүрээтэй орсон байдаг. Тийм учраас бол яг өөр Монголд хийсэн судалгаа харуул эдийн ундааны жинхэнэ товчийг бол битсэн хөсгөө бол хуус их уу гэсэн ийм араа буюу заримдаа бол бүрийн нэг өөр одоо уйгур хүн төр гэж бас одоо маргалдаг ийм чиглэлүүд бол бий. А бид бол хийгээд бол энэ бол тийм биш юм байна. Хуус их уу гэдэг бол хүсэхүй гэсэн монгол нэртэй хүн байна. Нөгөө талаар Монголын хааны ордон дотор бол ялангуяа тэр эдийн ундаа хамаарч байгаа тохиолдолд бол монгол хүн л ажиллахаас биш гадны хүнийг бол хааны одоо эдийн ундаатай холбоотой хүмүүс хариуцсан хүнийг бол гаднаас тавих одоо боломжгүй юм аа. Нөгөө талаар яг хөө тэр араб уугур хүн байдаг гэдэг асуудал бол нэлээд хүчтэй яригдчихад одоо жоохон суларч байгаа энэ талын яриа. Учир нь юу гэхээр араб хүн байна гэдэг бол араб улсууд бол исламын шашин шүтдэг уугур улсууд арабууд. А тийм учраас гахаа мах бол үүддэг. Гэтэл эдийн ундааны жинхэнэ товч дотор бол гахаа махны талаар маш сайн бичсэн байдаг. Тэгээд бүр зэрлэг гахаа, тэжээвэр гахаа гэдэг нь хоёр талд нь тус тус нь гарч байгаа. Тэгээд ам чанар чадлууд нь их нарийн сайн бичсэн. Тэгээд энэ талаас нь аваад үзэх юм бол хөсөхүй бол араб юм уу, уугар гаралтай хүн биш, харин монгол гэдэг нэг талтай батлагдаж байгаа. Хоёрдугаарт бол яг цааштай би тэр гүнзгийрсэн судалгаа хийгээд ер нь эдийн ундааны жинхэнэ товчоос хоогч нь яг монгол үнө эсвэл тухайн үедээ байсан өөр одоо үндэстэн хүн үү гэдгийг тогтоочих хэрэгтэй байгаа юм л да. Тэгжээж бид энэ бүтээлийг цаашаа монголчуудын бүтээл гэдгийг илүү тод болгож гаргаж ирэх боломжтой. За энэ цохол нь болохоор гурван хэсэгтэй. За нэгдүгээр бат нь болохоор яг хүний эрүүл амьдрахад баримтлах явдал мөр дэглэм тухай жирэмсэн болон хөхүүл ихчүүдийн баримтлах эдийн ундаа явдал мөрийн дэглэм арх усны анхаарал цэвэрлэл за мөн эрхэн найралт эдийн ундаа гэсэн агуулгыг багтаасан 94 зүйлийн агуулсан байдаг. За хоёрдугаар бат нь болохоор яг тан талах одоо арш сэх усны эдийн ундаа буюу нэг урт наслуулах шимжүүлэх эдийн ундаа, за эдийн ундааны анхаарал цэвэрлэл, эдийн ундааны эмчилгээ, за эдийн ундааны хор, эдийн ундааны ашигтай тал, за аратан жигүүртний дүрс хуурал, за хоорондоо харшилтах эдийн ундаа зэргийг нийт 69 зүйлээр агуулж гисэн юм хэсэг байдаг. За 3 дугаар атнь болохоор яг нөгөө эдийн ундааны төрөл зөвлөлөөр нь ангилсан. За амуу будааны зүйл, аратан жигүүртний мах, ногоо, жимсний зүйл, амт оруулагчийн зүйл гэсэн хэсэгтэй. За амуу будааны зүйл гэхэд 31 зүйлээр аратны зүйлийг бол аратны мах, амхны зүйлийг аратны мах, жигүүртнийх, загсных гэсэн нийт 80 зүйлээр. За ногооны гэхэд 44 зүйл, жимсний 59 зүйл, амт оруулагч 27 зүйл нийт нэг 200 зүйлийг агуулсан. За тус бүрд нь одоо зургийг хадчих өсөө одоо 102-д зургийг бас давхар зурж өгсөн юм зэлэгтэй ном байгаа. Хүсэхүй эмчийн төрөвсөн эдээ ундааны жинхэнэ товч 3 дэвтрээс бүрдэн. 1-р дэвтэрт эрүүл аж төрхийн тулд юуг цээрлэж, юуг эрхэмлэхийг дэлгэрүүлэн номлож. Тухайлбал, эдгээр цагийн хүмүүс нь явдал мөртөө хэв ёсыг үл хайхран эдийн ундааны анхаарал цээрлэлийг мэдхгүй бөгөөд тоо хэмжээг баримтлахгүй. Тачаангу хүсэл аривдж, амт шимтэнд дэндүү их шүтэж, дундаж хэвийг батлан сахихгүй учраас 50 нас хүрмэгц тамир хүч дороойдох нь олширсан болоо химээсэн байдаг. 13-р зууны үеийн эдийн ундаа 21-р зууны эдийн ундаа 2000 болохоор судалгаа бол хийчих үед бол хоорондоо зарим нь бол 21-р зуундаа судлагдаагүй 21-р зуунд судлагдаагүй 13-р зуунд бол судлагдсан юм бол байсан. Ингээ хооронд бол зарим хэсэгтээ дүүцсэн, зарим нь дүүцээгүй юм бол байсан. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна уу гэхэлэр одоо жишээ нь Яманы махан дээр байна тий. Яманы мах маань сэрүүн чанартай. Тэгэхээр энэ маань жирэмсэн ээж маань яар шарах хэдвэл Яманы мах хэдвэл яар шарах
хүүхэд нь одоо яаж харахтаа гарна гэсэн юм ерөнхий санаа байдаг байхгүй. А тэгэхээр одоо нөгөө бас алтан адмал гэж зохиолоор ингээ үзэхээр тэр нь бол бас сэрүүн чанартай хий давамгална. 21-р зуун дээр бол тэрэн дээр их ихтэй ханаагүй тосны хүчил хансан тосны хүчил маш өндөртэй учраас одоо нөгөө бадган төлөйг ингээ амьдлуулахар ч юм уу хүний одоо бие организмд бас муугар нөлөөлөх зүр суцны хүчил үүсэх иймэрхүү байдал бол ажиглагдаж байсан учраас энэ харьцуулалт бол дүүцэж байна гэж үзсэн. Одоо хоорондын ямааны махан дүүцэж байна. За арх сархтын хувьд бол бас яг адилхан дүүцэлт бол байгаа. Мэдээж мөн энэ маань бодис солилцоонд одоо 21-р зуун бодис солилцоонд өөрчлөлт орно. А тэр эдэн ундаан дээр бол бас л одоо бие махбод болон бие организм бас муудна гэсэн ийм бол харьцуулт бичсэн утга санаа нь бол бичсэн 21-р зуунтай бол дүүцэж байгаа жишээтэй. А зарим юмнуудад бол яг уу дүүцээгүй юмнууд бол байсан юм бол байгаа. Идэ ундааг зөвхөн амьдрахын тулд биш. Түүнийг зөв зохистой хэрэглэвэл өвчнөөс урдчлан сэргийлэх ангаах эм болдог. Биеэ сайтар сувлан тижээгч болвоос мах тосыг хэтэрхий идэлхгүй элдв бодлогшрал санаархлаа цөөрүүлж тажаангу хүслээ хязгаарлан баярлах гомдхыг багасхан тамир хүчээ хайрлан үг яриагаа цомхотгож үл алдхыг хөнгөвчлэн зовнил гутралыг тэвчин дими балай мөрөөдөл хүслийг арилган зүй бус дуршил ба жигшимтгийгээс зайлс хийж хараа сонроо хураан дотор тамирын баттгалд хичээнгүйлж оюун санаагаа үл зовоон бие махбодоо үл зүтрүүлж амирлангүй болгоос өвчин зовлонд юунд нэрвэгдэх вэлээ. Тиймээс биеэ сайтар гамнан арчлагч нь урдаар өлсөж байгаад идэхтэй хитрхи цадтал идэхгүй ерөөс цатгалангаас өлсгөлөнд түрэх ба өлсгөлөнгөөс цатгалан болох мөн хит цатгалан болбол уушгийг гинтээж өлсгөлөн болвоос тамирыг хөнөөдөг. Тэгээд энэ зохиолыг ерөөхдөө ингэж үзэж яхад бол хамгийн сонирхолтой хэсэг нь юу байдг вэ гэхээр тэр эдэн ундааны хэрэглэнээс гадна яаж урт наслах вэ? Ялангуяа жирэмсэн их яаж ургийн одоо өөрийн хийж байгаа урга зөв хүмүүжлтэй болох уу? Тэр битэл одоо яаж хааны ордны хааны одоо удмыг сайжруулах уу? А сайжруулахын тулд хааны хатан одоо тэйж байгаа урга хүүхдээ бол яаж ухаантай болох уу? Яаж гоо сайхан үзэсгэлэнтэй болох уу? А яавал эр зөрөхтэй эремгий баатар болох уу гэдэр гэсэн тийм одоо аргуу төртөл эдэн ундаатай холбоотойгоор энэ бүтээл одоо бичиж өгсөн маш их сонирхолтой татдаг. Ер нь бол энэ цохиоллол одоо ч хэрн биднэрт бол энэ амьдралтаа өдөр тутам баримтлаад явж байхдаа жилийн дөрвөн удиралтаа баримтлал хоол ундаа зохицуулаад тэ яг л энэ югаар одоо дин одоо үеийн лег бидний баримтлах юм жишээлэл энэ номонд ингээ бичигдсэн мэт одоо үеийн хүмүүс нь явдал мөрөө хянгарахгүй хэрнээ хоол ундныхаа тоо хэмжээг тохируулахгүй дундаж хэмжээг баримтлахгүй тачаангу хүсэлтэд автаад амттан шимтэнд хитрхи их автснаас болоод тамир хүч нь нэлт хөнөөгдөж чинь 50 нас хүрмөгцөл одоо хүн хөвшөлдж эхэлж байна гэвчсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ бие хэрвээ ингээд явдал мөрөө хоол хүнсээ зөв зохицуулж чадахгүй явдал мөрөө зөв зохицуулж чадахгүй хүн хичнээн юм хэрэглээд бол юу сарвал байж чадахгүй тий. Тэгээ энэ дэр бүр ингэсэн байгаа байхгүй. Хоол ундаа зөв зохицуулж чадахгүй явдал мөрөө зохицуулж чадахгүй гэсэн хэрнэ юм хэрэглээд идэхгүй байж аж бурхан тэнгэртэй гомдох хэрэг юу бэ гэдгээр бүр тодорхой бичсэн байгаа. Идэ ундаа бие асархуй гэгч амьдрах хүсэх мөрөөдхийн хөдөлгөөр аж. Үүнийг мэдэрч ухаарсан хүн төрлөختн тэр дундаа эргэх дөрвөн улирлын өнгийг ажин шинжин тэмцэж амьдардаг нүүдэлчин монголчууд илүүтэй судлан шинжилжээ. Бэлэг билгүн төгөлдөр эрдэмтэн хүсэхгүй гихчийн сав шим ертөнцийн юмс үзэгдэл бүхнийг судлан таньж товчоолон бичсэн нэгэн судрын тухай өгүүллээ.
жаргалангийн дээд сэтгэл амар, амгалангийн дээд би эрүүлгэгч юутай үнэн бүлгөө.